Баруун Мөсийн тулгуур төв олон үндэстэн ясны үлгийн нутаг Ховд аймаг болон Монгол улсын 21 аймагаас ялгарах өв соёлтой олон үндэстэн угсаатны түүхэн уламжлал аж амьдрал байгаль цаг уур газар нутгийн хувьд нэлээд онцлогтой аймаг юм а. Тэрч утгаараа 3 цэнхэр төвтэй 5 удаа аялал жуулчлалын хөтөлбөрийн хүрээнд мөнгөлөг шагшуурга 2018 7 дахь удаагийн Мөсний баярыг байгаль тооггүй аялцгай Уриандар 2 дугаар сарын 24-өөс 25-ны өдрүүдэд хатан харуус нуурын хөвөөнүүд төмөртгөх газар амжилттай зохион байгууллаа. Мөсний баярт одоо бэлтгэл ажил хангах чиглэлээр бол манай цэргийн 123 дугаар ангийн бие бүрэлдэхүүн хот тогш лүйсгэний газар, застаргын тамгын газар, за дээрээс яг Мөсөн хотгоныг хийж зохион байгуулах одоо ажлыг хийх гэсэн 4 ажлыг хэсгээр бол ажилласан байгаа. Энд бол үндсэндээ 85 хүн одоо үндсэндээ 14 хоног ажиллаж байж энэ Мөсөн хотгоныг бий болгосон. Баруун Монголын угсаатны онцлогийг хадгалах олон үндэстэн ясны ахуйн соёл зан заншил уламжлал унган байгалаа нүүдэлжин ахуйг түшиглэн өвлийн аялал жуулчлал нийтийн биеийн тамирын спортыг хөгжүүлэхэд зорилготой мөнгөлөг шагшуурга 2018 Мөсний баярт Ховд аймгийн 17 сум аж ахуйн нэгж албан байгууллагуудаас нийт 15 мянган орчим иргэд хөдөлмөрчид оролцож сум бүрийн онцлог 13 үндэстэн угсаатны хувцас эдлэл хэрэглэл мал аж ахуйн салбарын соёлын өвийг харуулсан баярын жигсаалыг энэ үеэр зохион байгуулсан юм а. Мөнгөлөг шагшуурга 2018 Мөсний баярын нээлтийн үйл ажиллагаанд улсын хурлын гишүүн Пүрөвд орж Япон улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн ирэхэд Элчинсэд Масата Такаока аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэв ганд аймгийн засаг дарга Галсан Дондог аймгийн засаг даргын орлогч Батсүх Уран Чимэг засаг даргын тамгын газрын дарга Гамболдон Морин хуур 2017 наадмын Гран При шагналт Хүрэлбаатар Даруй сумын Мөнгө аяга багийн 2017-ны улсын хошин аварга малчин Баатар цогтуулан 2017-ны улсын аварга малчид тариаланчид иргэд хөдөлмөрчид оролцсон юм а. Мөсний баярыг анх 2009 онд харуус нуурын цагаан голын 63 гаралд өвлжиж байсан малчдын санаачилгаар эхлүүлж байжээ. Өөрөөр хэлбэл тухайн үед малчдын саналаар бэлчээрийг зүй зохистой ашиглах журам батлаж, журмаа амжилттай баталсны баяраа тэмдэглэн 100 гаруй иргэд Дэлхийн байгаль хамгаалах сангийн баруун Мөсийн хөтөлбөрийн газар болон төсөл хөтөлбөрийн газрууд хамтран Мөсний баярыг зохион байгуулж байсан байна. Малчтайгаа анх одоо энэ бэлчээрийг одоо хуваарьтай ашигласны журмыг амжилттай хэрэгжүүлж бэлчээрийг одоо сайн хамгаалсны баяр болгож анх энэ мөнгөлөг шагшуурга наадмыг цас мөсний наадмыг одоо анх малчтынхаа дунд энэ дотор хөхтээлт гэдэг арал дээр анх хийж ирсэн түүхтэй байгаамаа. Тэгээд үүнээс хойш одоо улам боловсронгуй сайхан болоод бүр бүсийн хэмжээнд баруун Монголын ард түмний дунд өв соёлоо одоо уламжлан хамгаалах мөн одоо аялал жуулчлалыг одоо өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор их сайхан өргөн болж байгаа их баяртай байна. Ийхүү 2009 оноос хойш уламжлал болгон зохион байгуулж ирсэн тус Мөсний баяр нь 2013 оноос эхлэн аймаг бүсийн хэмжээний томоохон наадам болон өргөцсөн бөгөөд 7 дахь удаагийн Мөсний баяраа ийхүү тэмдэглэн өнгөрүүллээ. Энэ удаагийн Мөсний баярыг зохион байгуулахад аймгийн засаг даргын захирамжаар 85 хүний бүрэлдэхүүнтэй ажлын 4 хэсэг гарч 14 хоногийн хугацаанд Мөсөн хотгоныг байгуулан улмаар 10 сая төгрөгийн төсөвт өртөгтэйгээр Мөсний баярын үйл ажиллагааг зохион байгууллаа.